За. Нямагийн хул дарга гишүүн. Йоо, тамгын газар явж байна. Сонсож байна дараа. Сонсож байна. За. Хэд хэдэн асуулт асууж явжсэн хариулт авчлаа. Нэгдүгээрт яг оюутгаагаас орж байгаа орлогыг Рио Тинто эргээд Монголд нь тохиолдсон ёсоороо зарж гэнүү эсвэл одоо бусад алдагдал юм хаах өөр одоо том хэмжээндээ ашиглах юм зарцуулж байна уу? Энийг хэн чадж гэнэ гэж асууя гэж бодсон юм. Тэгээд солонгой дараагийн хариултаас бол ерөнхийдөө одоо мөнгөн урсгал энэ урсгал орлогын дээдлэх нь одоо бол оюут толгойд зарцуулагдаад явж байгаа юм байна гэсэн юм хариулт авчаад байж байна. За, хоёр дахь асуулт нь энэ ер нь хувь цааныхаа хэмжээний талаар энэ хилцүүлгийн явцад ярьж байгаа юу? 34-ийг цаашдаа яах юм бэ? Бүх асуудал эндээс л үүдэлтэй. Тэр үед нь одоо бүгдээрээ бас л хамгийн их орондоо хайртай хүмүүс ярьж байгаа 100% авна гэж ягаал 50% хүртэл ав гэж. Тэгээс үлдээд засгийн газраас дээдлийн хэмжээ нь 30-34 хүртэл байхаар юм байна гэсэн тэр хуулийнхаа дагуу залтар. Тэрнээс дэш гарч ирэхгүй ингээд явчих шүү дээ. Эндээс бүх юм энэ зардал хэтэрдэг. Энэ одоо ирээдүйд өртөө болж байгаа бүгд эндээс үүдэлтэй. Тэгэхээр энэ үнийг хилцээрийн явцад яаж хийж гэнэ гэдгийг яаж авч үзэж байгаа гэдгээр нэг хариулт авчмаар байна. Хоёр дахь асуулт нь за Дубайн энэ төлбөрийг хүчингү болгоно гэдэгтээ санал нэг байна. Одоо ингээд нэг тийм байр суурь төрж байгаа бол энийг хүчингү болгочихоор ил уурхайн бүтээн байгуулалт нь юугаар цаашаа үргэлжилж явах вэ? Нэг хэсэг зогсчих уу дараагийн хилцээр хүртэл? Эсвэл одоо ямар байдлаар ямар ихчлэн зогсолтоор энэ үргэлжлэнэ гэж бодож байгаа вэ? Энтэй уялдаад ил уурхайн ашиглалт хизээ дуусгаар байгаа вэ? Энэ тал уурхайн зогсчлаа гэж бодоход ил уурхайн зогсоод бүр юу ч үлдэх маань нөхцөлд өрх юм биш үсттэй. Энэ тодорхой нэг асуулт байна. За, хамгийн сүүлд нь тэр сөрөг нэхэмжлэлтэй асуудал би засгийн газрын барьж байгаа байр суурийг зөв болов гэж бодоод их юм аа. Аль алины зэрэг явуулчих хэвчээ. Гэтэл одоо тэр юуны зүгээс би одоо нөгөө нууц юм аа хэл гаргаагүй болохоор ойлгохгүй байна л да. Аа, төр харууны зүгээс энэ үнийг тэр олон Нямагийн хулт гүшүүнд 1 минут нэмж үгэ. 20-д чиглэл өгсөн байгаа юм байна. Тэн дотроо бодвол тэр нууц юм дотор нь юу байгаа нь тэрийг мэдэхгүй болохоор бас бүрэн дүрэ харагдаж чадахгүй байна. А тэр хилцээрээ зогсоогод сөрөг нэхэмжил гаргаад явна гэхээр энэ бүр бүтэхгүй. Би бол энд бараг 100% итгэлтэй. Данбаатар гишүүн маань алтан боломж гэдээ яриад байгаа. Алтан боломж гэдгийг одоо энэ үнийг зогсоогод бүхэн зогсоож байгаа тэр гадаад ихнийг хөөж гарах шийдвэр нь тэр гадны шүүхүүд гарахгүй л нэг хүнтэй холбоотой шийдвэр гаргана уу гэхээс. Тэгэхээр энэ хөөж гарах чаа тэгээд бид нар ямар алтан боломжтой үлдэх гээд байгаа юм бол энийг тайлбарласан байх. Ер нь нарийн хөрөл үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гадаадын хөрөнгө оруулалтын хууль гээд элдв олон юмнууд чинь энэ 3 дахь хөшүүл хөгжилтэй орнуудын хөрөнгө оруулалтыг Монгол бий болгосноор үндэсний аюулгүй байдлын хувь тэдний ашиг сонирхлыг тодорхой хэмжээгээр Монгол бий болгож чиж үндэсний аюулгүй байдлыг хамгаална гэсэн ийм тодорхой маш тодорхой заалт өгчээ. Энэ талар хэн ч ярихгүй байна. Нэг улсаас хамаарх хамаарл 3-1-ээс хэтрэхгүй байх ёстой гэж зааж байгаа. Энэ талар хэн ч ярихгүй байна. Зөвхөн энийгээ тойрол яриах юм. Бид нар олон За, ажлын хэсэг ахлагч Нямбаатар сайд хариул. За, энх бол гүшүүний эхний асуусан асуулт бол энэ 34%-той холбоотой, энэ өргөөжтэй холбоотой, санхүүгийн загвартай холбоотой асуудлаа хэрхэж чам бай гэдэг асуултыг асууж байна. 92 дугаар тогтоолын 3 дахь заалтаар оюутгын төслөөс хүртэх Монголын төлийн өргөөжийг хөрөнгө оруулалтын гэрээ болон 2010 оны техник эдийн засгийн үндслийн тооцоололд зааснаар нэрлсэн үнээр 53%-аас бууруулахгүй байх хүрээнд Монголын төлийн эзэмшлийн 34%-ийн хувьцаа эзэмшлийг бүтээн хэвтгүү хуваах нөхцөл эсвэл ашигт малтмлын нөөц ашигласны тусгай төлбөрөөр орлуулах хувилбаруудыг судлан шийдвэрлэх шаардлагатай тохиолдолд холбогдох үйл тогтоомжид өөрчлөлт оруулах санал болсруулан их хурд танилцуулахыг ингээ даалгасан. Тэгэхээр яг энэ асуудлаар бид нар бас санхүүгийн зөвлөгөө өгдөг зөвлөх үйлчилгээ авж байгаа компани байгууллагуудтайгаа санал солилцож санхүүгийнхээ загварчлалыг тодорхой болгохоор судалгааны ажлууд хийгдэж байгаа. Энийг бол жинхэнэ одоо хаалттай уралдаан дээр ярих нь зөв баха. Энэ дээр зөвхөн гадны санхүүгийн зөвлөгөө өгдөг байгууллагуудаас гадна бид нар бас дотоодын энэ чиглэлийн эрдэмтдийн саналуудыг авж байгаа.
Эрдэнэс оюутгууд компанид иргэд энэ дотоодынхоо эрдэмтдийг тодорхой одоо гэрээний үндсэндэр санхүүжүүлээд энэ санхүүгийнхөө модельд санал өгөх ажлын хэсгийг гаргасан явж байгаа. Гадна талд Конекс санаачлалын хүрээнд санхүүгийн зөвлөгөө өгдөг бас зөвлөх хүсэлгээний баг ажиллаулж байгаа. Үүнтэй зэрэгцүүлээд бид нар бас давхар гадны нэр хүндтэй санхүүгийн байгууллагыг энэ санхүүгийн загварчлал боловсруулах тал дээр гэрээлэхээр бас сонгон шалруулалт хийхээр ажиллаж байгаа гэдгийг хэлье. За хоёрдугаарт далд уурхайг зогсоочгоор ил уурхай яах юм бэ гэж асууж байна. 2020 онд ил уурхай 1.1 тэрбум долларын борлуулалт хийсэн. Ил уурхайн ил уурхайн олборлолтын үйл ажиллагаа яг хэвийн үргэлжилж байгаа. За далд уурхайн бүтээн байгуулалтын ажиллагаа бол Монголын тал энэ хилцээр үр дүнтэй явагдаад эхлүүл энэ оны 6 дугаар сар гэхэд далд уурхайн бүтээн байгуулалтын ажил явагдаж явах явцад далд уурхайн олборлолтын ажил буюу тэр шин технологиор олборлолтоо энэ оны 6 дугаар сараас эхлүүлээ гэдэг ийм саналыг хөрөнгө оруулагч тал Монголын тал тавьж байгаа. А далд уурхайн бүтээн байгуулалтын ажил бол 22 оны 10 дугаар сар гэхэд бүхэлдээ дуусна гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байгаа. Зүгээр эдний одоо бидэн танилцуулж байгаа төлөвлөгөөгөр бол далд уурхай яг бүрэн хүчин чадлаараа ажиллаад эхлэхээр ил уурхай олборлолтынхаа үйл ажиллагааг багасгах ийм тохиролцоо хийнэ гэсэн зүйлүүдийг ярьдаг. За далд уурхай ашиглалтанд ороод бүрэн хүчин чадлаараа ажиллаж эхлэхээр 2022 оноос 2029 оны санхүүгийн одоо төлөвлөгөө нь би тоо андуураагүй л 29 орчим тэрбум Америк долларын борлуулалтыг 9 жилийн хугацаанд оюутгын төсөл үйлдвэрлэж За одоо улсын хурлын гишүүн Содномын чин зөрг асуулт асууна. За 2-3 асуулт байна. Нэгдүгээр асуулт нь Ямбаатар сайдаа нөгөө 19 оны улсын хурлын 92 дугаар тогтоолын хэрэгжилт биелэлт одоо ямар байгаа юм бэ? Засгийн газар ямар ажлын